Тэгэхээр чуудын эрхийг хамгаалах үдрийг өгтөнгөө Монголын үйлдвэр хүчний эрхийн холбооноос уламжлал болгон зохион байгуулдаг. Эмэгтэйчүүдийн үндэсний чуулганыг 2 дахь жилдээ зохион байгууллаа. Энэ жил эмэгтэйчүүдийн хөгжил хөдөлмөр эрхлэлт нь үйлдвэр хүчний эрхийн оролцоо сэдвийн хүрээнд ихтгэл тавьж хилцүүлэг үзүүлэх тавинууллаа. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах үдрийг өгтөж Монголын үйлдвэр хүчний эрхийн холбооноос жилбэр зохион байгуулдаг. Эмэгтэйчүүдийн хөгжил хөдөлмөр эрхлэлт үндэсний эвлэлийн оролцоо сэдвийг үнэлж болгох нь Болон бүрээс хүрэлцэн ирсэн 308 зочин төлөөлөгчд оролцож, эмэгтэйчүүдэд тулгамдж байгаа асуудал хэлэлцэж, гарсан санд хүрэлцэнчүүдэд шийдвэр гаргах төвшин хөрвүүлэхээр зөвлөлдөж байна. Нийгэм маань аз жаргалтай улаан баатар, аз жаргалтай Монгол улс гэдэг ярьдаг шүү дээ. Гэтэл бүгд зөв удамжаар нөхцөл хатуулсан цагтаа шиг юм аа. Зөвөөд нь байгуулалт байхдаа бие биендээ хүндэл явахыг үзүүлж байгаа хэрэгтэй юм байна. Бүх ажил хөдөлмөртөө яарч яваа, ажил хөдөлмөр одоо хийж байгаа. Ийм үед нь бол одоо бие биендээ зөв бас дарамжхан үзүүлж байгаа. Сошиал орчинд ялангуяа хүмүүсийг сэтгэл зүй хөдөлмөр гэр бүлийнхээ хүндлийг одоо ингээд тойрч тойрч хүмжиж ярьдаг тийм. Их мэтний юм буруу сайдаас болоод бид салдаг байна аа. Тийм учраас энэ ялангуяа энэ манай бүх одоо хөдөө орно гэдэг хүн салбарт ажилладаг тухайлбал хүмүүс бас тэр болгоно гэсэн юм байна. Энэ барилгыг босгож байгаа бүтээн байгуулалт босгож байгаа өндөр өндөр карантин чинь дандаа 60-70% эмгэлтэйчүүд. Тийм үү? А гэтэл тэр хүн төсөөс уухаачд байж байна. Үйлдвэрлэлийн салбар, оюутны салбартаас эмгэгтэйчүүд шигчээ. Галаад очиж байгаа эмгэгтэйчүүдийн эмгэгтэйчүүд маш олон байна. Саяхан нэг сошиал медиагаар эзэндээ хүндэтгэлээ зодуулж байгаа Монгол эмгэгтэйчүүд юу ч чадахгүй болж байна. Одоо ингэ сууч тийм үү? Энэ юу хэлж ийм үү? Би магадгүй байраа зараад ирсэн, машинаа барьцаад байсан, салингийн зэл аваад ирчихсэн. Миний ард юу хүмүүс маань хоол хөдөлж байгаа гэдэг үүднээс зэрэг шүд зоонд хүчиж ажиллаж байна шүү дээ. Гэтэл өнөөдөр талаад ажиллаж байгаа Монгол одоо тэр эмгтээчүүдийн эрхийг ашиг хангах шиг байгууллага одоо байна уу? Манай эчин сайдын яамтар одоо яг үнийг хэлэхэд эчин сайдны зүгээр нэг шагнал бол хөдөлгөхнөр одоо ээлжилж хэлэлдэх А тэнд байгаа тэнгэрлэг ажилчдын машин одоо хамгаалалтаас илүү том дарганыг очисон тохиолдолд дагаж гүйдгэж байгаа тийм байдлаар болчихсон. Гэтэл өнөөдөр энэхэр үнийг ярих одоо өнөөдөр гадаад байгаа нөхцөлчүүдийн төлөөлж гисэн гэж бас ярьж байна. Тэнд цаг наргүй үр хүүхдээсээ хол өсөө хол үр хүүхд байлаа ч гэсэн тэр хүүхдүүдээ давхар амжилт давхар амжилт асар их дарамт шахалт хүчирхэгийг хүчирж байгаа гэж байна. Ийм одоо нөхцөл бол одоо дэлхийн нийтээр цагаач ажиллах ашиг хамгаалъя гэдэг. Ийм байх манай Монгол улс маань энэ тал дээр төдийлөн бас анхаарах явуулсан долларын яаж авах вэ? Яаж одоо түүний одоо шинэ валютын үнэ 500 сая доллар уусан байгаа байхгүй юу? Гадаадад одоо монголчууд маань а гэтэл одоо манай монгол эмгтээчүүдийн нийгмийн амьдралыг нуруунд дараа урж байгаа ачаалал өнөөр одоо ахацсан их хам одоо өсөр ажил байдаг. Ийм учраас бол одоо эмгтээчүүдийн хайрхийг жижиг хэл жижиг одоо манай очиж татгах шин шилээ гаргах шин манай одоо бас дэмжээсэн энэ үеийн утга учирыг бишээ үлээл тод томруу 50-аа гэдэг үрэлж байна. Тус чуулганаар эмгэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт үйлдвэрчний эрхлэлийн оролцооны өнөөгийн байдал, цаашдын зорилтын тухайн тусгай итгэлийг хилэлцэж, эмгэгтэйчүүдийн хөгжилд анхаарал асуулах, хөдөлмөрийн хүрээний дарамт үчирхэлээ устгах тухай олон улсын хөдөлмөрийн байгууллагын 190-р конвенцэд нэгдэн орох хэрэгцээ шаардлага. Эмгэгтэйчүүдийн хөгжилд залуучуудын оролцоо сэдвийн хүрээнд 3 салбар болтооны зохион байгуулж, шийдвэр үүсгэх зохион асуудлаар санал дүнлэлтэд нэгтгэж, Монгол улсын их хурлын засгийн газар болон нийгмийн төлөөлөгч шалуудад хандсан санал зөвлөмжүүдийг хөрвүүлэхээр шийдвэрлсэн байна. Эрхэм үзэгчтэй хэдэн хормын